Ирланд улсад англи хэлний сургалтанд хамрагдах DEME Au Pair хөтөлбөр маань бүртгэл авахад бэлэн болж байна. За, Ирланд улсад хэрэгжих DEME Au Pair хөтөлбөр маань мэдээж бусад оронд хэрэгжиж байгаа Au Pair хөтөлбөрийн дагуу байр, хоол, эрүүл мэндийн даатгалыг үл Чочоо айл хариуцаад чамаас ямар нэгэн зардал бол гарахгүй зохицуулагддаг байгаа. За, тэгэхээр Чочоо айл маань байр, хоол, эрүүл мэндийн даатгалыг ингээд төлчихөж байгаа. Тэгэхээр энэ маань бол мэдээж нөгөө хэлний курсын визээс ялгарах ингээ ялгаатай тал нь байгаа гэсэн үг, тий. Магадгүй одоо Ирландд хэлний курс, их сургуулийн харьяа хэлний бэлтгэл явна гэвэл очоод өөрөө байраа хайн, тий, мөн ажлаа олж хийх ёстой, тэндээсээ эрүүл мэндийн даатгал, хоол хүнсээ зохицуулна гээд асуудлууд гардаг бол манай хөтөлбөр дээр тэр хөтөл асуудлыг бид нар ингээд энэ хөтөлбөрийнхаа дагуу шийдээд өгчөж байгаа юм, том давуу талтай болчихж байгаа гэсэн. Санаа зоволтгүйгээр хилээ 100% сурах боломж таны гарт ингээд одоо бэлэн болж байна. За, одоо бид Ирланд улсдаа 2025 оны 9 сарын 1-нд эхлэх элсэлтэндээ цөөн тооны буюу 10 хүртэлх оюутныг одоо ингээд сонгон шалгаруулж бүртгэх боломжтой байгаа. Та бүхэн маань бас мэдээлэл аваад амжиж бүртгүүлээрэй.